Би зүгээр бас тодтоод хоёр юм асууя гэж бодсон. Юу гэхээр зэрэг яг хууль зүйн өндөр мэрэгчлээгээд хуулийн үндсэн хуулиас авахуулаад бүхэл чигт байгаа баг. Тэгэхээр яг хүний эрхийн асуудлаар өөр бусад салбар чиглэлд үнэхээр бас одоо сайн ажиллаж байгаа хүмүүсийг сонгон шалгуулах гэхээр магадгүй нөгөө хууль зүйн өндөр мэрэгчлээ гэдгээс хамаарат яг бусад салбар чиглэлд хүний төлөө, хүний сайн сайхны төлөө, хүний аюулгүй байдлын төлөө ажиллаж байгаа хүмүүс маань энэ хязгаарлалтанд бас орчиход эргээд бас гацчихгүй гэдэг санааг л оюун дээр гүшүүлчлээ гэж бас ойлгоод байна л да. Тэгэхээр тэрийг яаж ойлтуу? Зайлшгүй одоо энэ журмаар болвол хязгаарлагдчихж гэнэ гэсэн үг л дээ. Эдгээр уул байгаа ч яах ёстой вэ? Тэгээ зайлш та. Хүний эрхийн гэдэг юм уу нийгмийн бас янз янзын салбарт яг хүний төлөө ажиллаж байгаа маш олон байна. Гэхдээ тэр магадгүй одоо бидний тавиад байгаа шаардлагын хэмжээний хууль зүйн өндөр мэрэгчлэн байхгүй бол бас одоо энэ чиглэлд орж чадахгүй байхгүй гэсэн болгоомжтой. Тэрийг одоо бас яаж үзэх вэ гэдэг л гол санаа л да. Тэрийг л одоо бас орхитуулж болмааргүй те. Угүй харин яг ойлгож байна. Тэгэхээр наа чи эрх зүй хуулийн буюу эрүүгийн чиглэлээр дагансан хүний эрхтэй холбоотой асуудлаар болж байгаа комиссийн гишүүний хувьд бол энэ шаардлага ярих юм байхгүй болчихно. Яг нийгмийн сайн сайхны төлөө одоо ухуулах синхронлэхээс ахуулаад тодорхой нийгмийн бүр наад зах нь нийгмийн ажилтан гэдэг бид нар чинь мэрэгжил байна шүү дээ. Нийгмийн ажилтан гэдэг Монгол улсын хэмжээнд маш олон ажиллаж байгаа хүмүүс энэ чиглэлээр явж байгаа хүмүүс цаашдаа энэ хүний эрхийн комисс бас орж ажиллах юм нь цаашдаа хаагдаад байгаа юм шиг байгаа гэсэн. Хэрвээ тийм бол алстаа бид яаж бодох ёстой вэ гэдэг. За ийм л асуулт тий. Өөр бус талаар бол дэмжиж ингээд цохон байгуулалтанд ороо. Баярлалаа. Хин Үнэнбат энд хажууд суужод хариулах. Гамбалт гүшүүн ийм асуулт асууж байна. Хуульч мэрэгжилгүй хэрнэ? Хүний эрхийн төлөө тууштай явж байгаа маш олон ийм хүмүүс бий. Энэ хүмүүс чинь энэ тавьж байгаа шаардлага шалгуурын дагуу энэ хүний эрхийн үндэсний комиссийн гишүүнд өөрийгөө нэрийг төвшүүлэх эрхгүй болоод байна. Энийг бид нар яах ёстой юм бэ? Зөндөө гадуур одоо иргэний нийгмийн хөдөлгөөнд оролцдог, эрүүдэн шүүхийн эсрэг дуугардаг, тэмцдэг ийм гал цогтой ус хүний эрхийн төлөө тэмцдэг хүмүүс зөндөө байдгаа. Энэ хүмүүс хүний эрхийн үндэсний комиссийн гишүүнд нэрээ төвшүүлэх боломжийг яаж энэ журамд бид нар өөрчлөлт оруулах замаар бий болгож болох вэ гэж. Тэг эндрийн микрофон дээрээс хариулт өгье. Гамболт гүшүүний асуултанд хариулъя. Юу энэ хуульч биш хүнийг сонгох болцоо байхгүй одоо. Яг тэр бидний болсуусан журам дээрээс нь 20 оны 1 сарын 23-ны өдөр батлсан хүний эрхийн үндэсний комиссийн хуулиараа бид нар 35 наснд хүрсэн хууль зүйн өндөр мэрэгчлээ хүний эрхийг хамгаалах шир ажилтнаа дуршлахтай гэдээ ингээд заацсан учраас бид бол энэ хуулийн хүрээнэлж журмаа боловсруулах ёстой. Тэгэхээр бол хуульч биш хүнийг бол сонгон шалгуулалтанд хүсэлт гаргасан ч бид нар тэрийг бүртгэж явах болцоо байхгүй байгаа. Дээрээс нь оюун дарагшууны төрөүний асуусан асуултанд хариулахад бол тэр хууль зүйн чиглэлээр ажилласан хууль зүйн өндөр мэрэгчлээ гэдэг бол журмын 2-ын 3 дээр яг юу байх юм гээд ойлгоно гэсэн тодорхой тодорхой зохицуултуудыг бол оруулсан байгаа. Тэгэхээр энэ дээрээс харах юм бол бараг 7 зүйлийн зохицуултаар бид нар хууль зүйн өндөр мэрэгчлээ гүнд нь ийм давхар ийм шалгуур байна шүү гэдгийг агуулгыг бол заагаад өгсөн. Тэгээ мөн эрүү шүүхээс тэр эрүүлшүүлд хариуцсан гишүүн маань бол бас өөрөө хуулийн дээрээ бас тусгай шаардлага тавьдсан байгаа учраас хоёр тусна өөрөө шаардлагыг тавьж байгаа гэдэг тавьж зохицуулахгүй шууд нэгдсэн журмаар зохицуулах бол болцоо байхгүй байгаа. Тэгээд хоёрдугаар авсралтаар одоо тэр анкетан дээр бол бид нэлээд тодорхой зүйлүүдийг заасан байна. Тэргээр бол яг анкет үзүүлэхдээ тухайн хүний одоо урд өмнө хүний эрхийн чиглэлээр хийж хэрэгжүүлсэн ажил нь юу вэ гэдэг нь илүү тодорхой товч харагдах учраас тэр анкетны зохицуултыг та бүхэн бас анхаарч хараарай. Тэгээд Тэгээ ийм хариулт энэ да. Тэгэхээр нэмдэрчсэн.